Сайн байцгаана хүүхдүүдээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За хүүхдүүд та бүхэнтэйгээ энерги сэдвийн хичээлээр уулзж байгаадаа баяртай байна. Та бүхэнд амжилт хүсье. За өнөөдрийн хичээлийг та бүхэнд Монгол Түмэн сургуулийн физикийн багш Анхаяр Миневи хүргэж байна. За аливаа үзэгдэл хөдөлгөөн харилцан үйлчлэл түүнд үүсэх хоёр дөрвчдийг илэрхийлэх түгээмэл хэмжигдэхүүн байж болохгүй гэсэн асуултыг хөндөрлөгдөн. За физикийг судалж хөгжүүлсэн энэ олон зууны туршид тавьсаар ирсэн. За ийм хэмжигдэхүүний нэг болох энерги, за түүний тодорхой нэгэн төрөл болох механик энергийн талаар энэ хичээлээр үзнэ. За энд бол энергитэй холбоотой танилцуулах зургийг бол та бүхэн үзүүлж байна. За сонин сэтгүүл зар туршилгаа болон бидний энгийн ярианд энерги гэж хүсгэсэн үг боломжтой тохиолддог. За физикт энерги гэдгийн дор юу ойлгох вэ гэсэн асуулт гарч ирнэ. За энерги нь амьдрал дээрх ямар асуудлуудтай холбоотой болохыг дараах зургуудаар тайлбарлая. За бид өдөр тутамдаа өөрсдөө хөдөлгөөнийг хийх, аливаа биесийн хөдөлгөөнүүтэй хөдөлж байгаа биестэй бол үргэлж таарлаж байдаг. Тэгэхээр хөдөлж байгаа бие бол тодорхой энергитэй байгаа гэж ойлгож байна. За бид хооц хүнсээр дамжуулж бас энерги ирж хүчээ олж авч идэг. Тэгэхээр хооц үлсэнд бол бас энерги гэсэн энерги бол агуулгаж байгааг бол гэж ойлгож байна. Аливаа үйлдвэрүүд бол энергийн маш олон их ус бүрийг бас ашиглаж байдаг. Тэгэхээр биеийн хөдөлгөөнтэй холбогдож тайлбарлах энергийг кинетик энерги нь, за гүйдэл цахилгаантай холбоотой энерги, цахилгааны энерги. Энерги нь аливаа бие дагуулгадан хадгалагдаж, за нэг биеэс нөгөө бие шилжиж, за илэрх дүрсээ хэлбэрээ өөрчилж байдаг шин чанартай. За тэгэхээр энерги нь физикийн биестэй бол салшгүй холбоотой. За физикийн биес гэдэг бол бидний эргэн тойрогдох бүх юмс бол хамаарагдана. Жишээ нь хөл бөмбөгийн бөмбөг, за машин, бидний амьдардаг дэлхий бол физикийн биес юм аа. За энерги гэж юу вэ? За энэ асуултыг та бүхэн бас өөрөө дотроо бас бодож өөрсдийн хамгаалаас дэвшүүлж явах нь зүйтэй баха. Тэгэхээр багш нь энэ энерги гэж юу гэдгийг тайлбарлахын тулд дараах хоёр жишээг авч үзэж байгаа. За эхний зургийг та бүхэн ажиглаарай. Ачаа бараа зөөж байгаа хүмүүсийн зураг байж байгаа. За аливаа зүйлийг нэг байрлалаас нөгөө байрлалд шилжүүлнэ гэдэг бол ажил хийгдэж байна гэж үзэж болно. Тэгэхээр зэрэг энерги гэдэг зүйл бол ажил гэдэг зүйлтэй бас салшгүй холбоотой. За тэгэхээр усан сэлж байгаа хүн бол бас сайхан өөрийн энерги ирч хүчээ зарцуулаад за усан сэлж байдаг. Усан сэлтийн тамирчин бол маш их энергитэй байх хэрэгтэй. Эдгээр хоёр жишээнээс бол энерги гэдгийг бол тодорхойлж гаргаж ирж байгаа. За биеийн ажил хийх чадварын хэмжээ. За тэгэхээр ачаа бараа зөөж байгаа хүмүүс ажил хийж байгаа. Усан сэлж байгаа хүн бол яг механик бас ажил хийж байгаа гэж ойлгож болох юм. Тэгэхээр энерги гэдэг бол биеийн ажил хийх чадварын хэмжээг илэрхийлнэ. Механик энерги гэсэн сэдвийг авч үзье. За механик энерги бол хоёр төрөл байдаг. За эхний төрлийг нь гаргаж ирэхийн тулд энэ уулын уруу цанаар гулгаж байгаа тамирчны зургийг тайлбарлая. За уулын уруу цанаар гулгахын тулд бид өндөрт гарах хэрэгтэй. За илүү их хурдтай гулгахын тулд олон өндөрт гарах хэрэгтэй. За тэгэхээр их өндөрөөс гулгаж байгаа тамирчин бол уулын бэлд очихдоо бол их хурдтайгаар буух боломжтой. Бага өндөрөөс гулгасан тамирчин бол уулын бэлд бага хурдтай буудаг. Өндөрөөс хамаарч илэрхийлэгдэх энерги бол нэг механик энерги нэг төрөл болж гарч ирж байгаа. За ном сум харуулж байгаа харвашийн зургийг энд үзүүлсэн байна. Тэгэхээр харвашийн номнаас гарсан сум бол их хурдтайгаар гарч байг очиж ондог. Номын хөвчийг их татах шинэгээр бол сумд бол их хурд олгох боломжтой. Тэгэхээр
хурднаас хамаарсан энерги бол бас механик энергитэй холбогддог байна. За тэгэхээр хөдөлж буй бие, өндөр төрөгдсөн бие, хүчний харилцан үйлчлэлийн үр дүнд хэлбэр төрсөө өөрчилсөн бие бол энергитэй байдаг. За эдгээр энэ хамтд нь бол механик энерги гэж нэрлэнэ. За тэгэхээр өндөр төрөгдсөн бие энерги юунаас хамаарах вэ гэсэн асуудал гарч ирнэ. Энэ талаар та бүхэн бодоод өөрийн таамаглал төвшүүлээрэй. Та бүхэнд бол таамаглалаа төвшүүлэх бодох 1 минут явах цаг өгье. За өндөр төрөгдсөн бие юунаас хамаарах вэ гэдгийг бол та бүхэн өөрсдийн таамаглалаа төвшүүлсэн баг. За магадгүй මේ түрүүний тайлбарсан механик энергийн хоёр жишээн дээрээс өндөр төрөгдсөн бие энерги бол тухайн гарч байгаа өндөрөөс хамаардаг гэдэг бас таамаглал төвшүүлсэн баг. За энэ таамаглалыг батлахын тулд бол биднээс дараах туршилтыг хийж үзье. За туршилтанд хэрэглэгдэх зүйлс элс бүхий сав, янз бүрийн маастай өрөдлөө. За шугам зэрэг орж байгаа. За электрон жин. За гүйцэтгэх дараал. Нэг өрлийг ямар нэгэн өндөрөс ундгаж элсэн чигдэх бүнийг ажиглана нэгдүгürt. За хоёрдугаарт бол унах өндөрийг бага багаараа хэсгэж элсэн чигдэх бүнийг харьцуулж үзэх. За гуравт бол хүн дөнгөн хоёр өрлийг аваад ижил өндөрөөс ундгаж за элсэн чигдэх бүнийг бас ажиглана. За турцсан талаа, хэрхэн хийгдсэн талаар дараах хүчлэгээс үзье.
За өндөр төрөгцсөн биеийн потенциал энерги бол түүний хөндийн хүчийг өргөсөн өндрөөр үржүүлнэ. За түрүү нь бол туршилтаас үзэхэд бол өндөр төрөгцсөн биеийн потенциал энерги бол өргөсөн өндөр за биеийн масс зэрэгээс бол хамаарж ирснийг туршлагаар баталсан байна. За тэр туршилтаас бол биеийн потенциал энергийг бол за энэ байдлаар бол олж болно. За потенциал энергийг олохдоо биеийн массыг хөндийн хүчний хурдтал өргөсөн өндөр зэрэгээс өрчүүлж болно. За потенциал энерги бол харьцангуй ойлголт юм аа. Тухайн гадаргуутай харьцангуй ямар өндөрт өргөгдсөн бэ гэдэг чухал. За тэгээд тухайн гадаргуутай харьцангуй потенциал энергийн өөрчлөлтийг олж байгаа гэсэн үг ээ. Тэр бол. За үдсэн мэдлэгээ баталгаад дараах хоёр жишээ бодлогыг авч үзье. Эхний бодлого. За газараас дээш 10 м өндөрт орших 50 кг масстай биеийг газартай харьцангуй потенциал энергийг олно гэсэн ийм бодлого байна. За хөндийн хүчний уртгалыг бол өгсөн байна. За бодолт өгөгдсөн зүйлс бол энд масс нь өгсөн, биеийн масс өргөсөн өндөр өгөгдсөн байна. За олох зүйл бол потенциал энерги бол. За потенциал энергийг олох томьёог энд бичсэн байна. За 50 кг масстай бие байгаа. За тэгээд өгөгдлүүдийг тавиад потенциал энергийг олоход 4.9 кJ болжээ. За жишээ бодлого 2. Нэг цагт 3 м3 элсийг 6 м өндөрт гаргадаг зөөгч машины чадлыг олоо. Элсийн нэгт өгсөн. За элсний потенциал энергийн өөрчлөлтийг бол. За өгсөн зүйлсийг бол энд бичсэн байна. За элсний эзлэгүн, элсний нэгт, за өргөсөн өндөр, за хөдөлгүүрийн ажилласан цаг. За хөдөлгүүрийн чадлыг бол. За эхлээд биднээс бол хөдөлгүүрийн чадлыг олохын тулд бол хийсэн ажлыг нь хугацаанд тоох хэрэгтэй. За хөдөлгүүрийн хийсэн ажил бол элсийг 6 м өндөрт гаргасан ажилтай тэмцүү. За энэ ажил бол 264.6 кJ гарсан. Тэгээ энэ ажлыг олохын тулд энэ масс олох хэрэгтэй болоод масс нь бол 45,000 кг. За ингээд ажлынхаа томьёонд масса тавиад ажлаа олоход бол 264.6 кJ гарчээ. За энэ элсний потенциал энергийн өөрчлөлт бол хийсэн ажилтайгаа тэнцүү байгаа. Хөдөлгүүрийн хийсэн ажилтай тэнцүүгээд 264.6 кJ бол потенциал энергийг өөрчилж өгчээ. За бүршний потенциал энерги. За бүршийг сунгах буюу түүнийг агшаах үед бол тэрээр харамхай энергитэй болдог. За энэ энергийг бол бүршний потенциал энерги гинэ. За бүршний потенциал энерги бол бүршний сунсан хэмжээс шууд хамаарна. За потенциал энергийг олохдоо сунсан хэмжээний квадратыг бүршний хатаар үржүүлээд 2 тувааж болох нэ. За кинетик энерги. Хөдөлж байгаа бие бүхэн кинетик энергитэй байдаг. Түүнийг хөдөлгөөний энерги буюу кинетик энерги. За кинетик энерги нь биеийн масс ба хурдны хэмжээнээс хамаарна. За кинетик энергийг олох томьёог бол энд үзүүлсэн байна. Жишээ бодлого. 500 г масстай бөмбөг 2 м/с хурдтай нисэнэ. За бөмбөгийн кинетик энергийг олоо гэсэн. За энэ бодлогыг та бүхэн өөрөө бие тааж бодож үзээрэй. За биеийн бүтэн механик энерги гэж юу вэ гэдэг талаар авч үзье. Биднээс механик энерги гэдэгт бол кинетик болон потенциал энерги гэдгийг бол механик энерги гэдэг энд бол үздсэн байж байгаа. За потенциал энерги гэдэгт бол өндөр төрөгдсөн биеийн потенциал энерги. За харамхай хүчний үйлчлэлээр бол сунсан болон агшсан за бүрш бол харамхай энергитэй байдаг. За тэр бол бүршний потенциал энерги ба. За тэгэхээр биеийн бүтэн механик энерги гэдэг бол кинетик болон потенциал энергийн нийлбэрийг бол хэлдэг. За кинетик болон потенциал энерги нь бие биедээ хувирч байдаг. За биеийн бүтэн механик энергийг нь Е үсгээр тэмдэглэсэн байна. За кинетик энергийг нь ЕК, потенциал энергийг бол ЕП гэж тэмдэглэж байгаа. За энэ кинетик болон потенциал энергийн нийлбэр бол биеийн бүтэн механик энерги болно. За хэрвээ би потенциал энерги 0 бол
ухаан биеийн бүтэн механик энерги бол кинетик энергиээр тодорхойлогдно. Хэрвээ би хөдлөхгүй тайван байвал кинетик энерги 0. Тэгэхээр биеийн бүтэн механик энерги бол потенциал энергиээр тодорхойлогдно. За механик чадал. Би нэг хугацаанд хийх ажлын хэмжээг бол чадал гинэ. За чадлыг бол n үсгээр тэмдэглэнэ. Ажлыг хугацаанд хувааж чадлаа болно. Чадлын нэгж нь ватт. За 100 Нм хавттай бүршийг 2 см агшаажээ. Бүршний потенциал энергийг олгосон жишээ бодлого байна. За та бүхний нотлогыг бий тааж бодноо. За ашигтуулын коэффициент. Ашигтай зарцуулсан энергийг нийт зарцуулсан энергийн хэдэн хувийг эзэж байгааг ашигтуулын коэффициент гэсэн хэмжигдүүлнээр тодорхойлдог. За ашигтуулын коэффициентийг eta үсгээр тэмдэглэдэг. За ашигтай ажлыг нийт ажилд хуваагаад 100-аар үржүүлсэн хэвчээ. За анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Та бүхэн энэхүү хичээл таалагдсан байх гэдэгт найдаж байна. Дараагийн хичээлээр баяртай.